Манай аймаг 354,000 толгой малтай. Үүнээс 84,000 орчим толгой малд Оросын албаны улсад үйлдвэрлсэн шүлхий өвчнөөс сэргийлэх вакциныг тариад байна. Малын гоц халдварт шүлхий өвчнөр өвчилсэн малын 80 орчим хувьд нь харин нийт малын 30 орчим хувьд тус вакциныг энэ сарын 12-ноос эхлэн хийж байна. Цаашдаа 11 хугацаанд нийт малыг бүрэн вакцинжуулахар ажил хийсэн ажиллаж байна. Вакцин илгэсэн малын сүүг 7 өдрийн дараагаас хэрэглэж болдог бол харин махыг 21 өдрийн дараагаас хэрэглэж болдгоо гэж мал эмнэлгийн газрын мал амьтны албаны дарга бидэнд мэдээллээ. Тэгэхээр энэ нийт малчт мал бүг хэрэгт анхааруулж хэлэх бас нэг суурь гэдэг зүйл бай. За энэ юутай холбоотой гэвэл ер нь бол шүлхий өвчин гэдэг маань ерөөсөө шилжилт хөдөлгөөнөөр тардаг өвчин. Вирус нь бол одоо ямар ч материал голохгүй явчихна. Тээврийн хэрэгслээр дамжиж болно, ахын хэрэгслээрээ дамжиж болно. Хувхэн одоо болгоомжгүй байдлаас болоод явсан төгсөлд хувцсунар гутал хувцсаас хүртэл одоо эрүүл газрыг вирус тараах юм боломжтой нэгдүгээрт. Хоёрдугаард бол одоо өвчлөсөн малыг мал бэлчээрд гарах юм бол нөгөө ойр орчныхаа бэлчээр усыг бохирдуулах вирус одоо голомт юм болох юм учраас тийм учраас бид нар иргэдээ юг анхааруулж хэлж байгаа байвал юуны өмнө шинж тэмдэг илэрсэн бол тэр шинж тэмдэг илэрсэн малыг тусгай хаашаа тусгаарлаад хаашаа. Тэгээ шинж тэмдгийн эмчилгээг одоо мал эмнэлгийн байгууллагаас өгж байгаа заавар зөвлөмжийн дагуу хий. За тэгээд вакцинжуулах асуудал бол угаасаа энэ голомт юм өст бол хамгийн сүүлд ордог. Тийм учраас манай зарим хүмүүс одоо өвчин гарлаа гэдээ дудлаг хөөхт ирэхгүй байх гэдгийг яриад байгаа. Энэ бол тийм биш. Ер нь бол өвчин гарсан айл жирийн өвчин шиг одоо мал эмч давхад очдог асуудал биш. Энэ боломт 20 сэрийн бус байгаа учраас энд бол тодорхой бэлтгэлтэй халдвар хамгааллын дэглэмээ хангасан ийм л хүмүүс очиж ийж үйл ажиллагаа явуулна гэх хэс биш. Дудлаг өвчин дор нь одоо вакцины тарж байгаа мал эмч гэдэг ч юм уу хэн нэгэн тэнд тавьчих боломж байхгүй. Тийм учраас энийг иргэд зөв талаас ойлгох хэрэгтэй. Энэ бол шүлгийн өвчний зөвхөн ганцхан мал эмч биш. Малчд хамтын хүчээр бид хамтарч дарахад ийм л одоо учиртай байгааг бол амалчд бас сайн ойлгох хэрэгтэй. Нэгдүгээр, хоёрдугаар нэгэн шинж тэмдэг илэрсэн бол энийг аль болохоор сагаалдахгүйгээр мал эмнэлгийн байгууллагад мэдгэж авах хэрэгтэй. За энэ манад бол ийм шинж тэмдэг илэрл одоо юм хөгжсөн. Одоо бид нар чинь заавал тэрийг очиж үзэх биш. Зург гөрг бичлэгийн өгөөд явуулсан байхад тэрийг чинь бид нар хараад уншлах бүрэн боломжтой байгаа. Тийм учраас одоо малчд энэ тал дээр мэлэл анхаарах хэрэгтэй. Зүгээр одоо сум орон нутгаас бол одоо байх одоо ямар арга хэмжээ авах тэр хэмжээнд болоод арга хэмжээ аваад явж байгаа ажил бол үргэлжилж байгаа.